Сатанизмын нэг амар дуртай үг нь чи өөрөө бурхан гэж хэлдэг. Чи өөрөө аврал гэдэг пост яваад байсан. Тэрийг хүмүүс айгүй юм таашааж их шеэрлэн лээ. Эгон дээр нь тоглоод байгаа байхгүй. Чи өөрөө бурхан шүү дээ. Өөрийгөө их л хайж үзсэн. Би бол ерөөсөн бурхан биш. Тэгээд бид нэр өрхийн эмнэлэгт очирлоо тэгээ толгой утаа сууж идэг хүмүүс үгүй чи яаж өөрсдөө бурхан гэж. Тэгээ эцэг ихээч ингэж гоё хайрлж чи хариулж чаддаг байж бид нэр яаж өөрсдөө бурхан гэж хэлэх юм те. Нөө энэ эгоноос асуух хэрэгтэй. Бид нар бурхан биш. Тэгээ бясалгал хийсэн чи зарим хүмүүсийн бясалгал хийж байгаа зүгээр ингэ шүтэгдэх зорилготой байдаг. Энэ ямар гоё гэгэрсэн хүн бэ? Амар гоё хүн гэж хэлэх хүсэж байдаг. Тэгэхээр нөгөө эннээсээ салах нэг гэж болох. Яг юм болохоор тэр ихсэж би багсах хэрэгтэй гэсэн. Мэри болохоор нөгөө усыг даарс болгодог дээр нь шивэрчнүүдэд хэлж байгаа шүү дээ. Тэр та нарт юу ч гэж хэлсэн дүүгээр нь хийгэрэй гэдээ хэлчихэж байгаа шүү дээ. Тэр үгийг айгүй нэндгэн жаадгалсан бай. Тэнгүүд Есүс юу ч гэж хэлсэн тэрийг л дагчих. Мэдхгүй хүн ингээд Есүсийн үг юу ч хамаагүй дагнах юм сохроор итгээд дэмимэр орох гэж байна гэж бодож болно. Магадгүй нэг пасторын үгийг дагах юм бол өстой бороод ир чинь. Калт үсхийн шинжихгүй тэр чинь. Харин Есүс Христосийн ертөнцид махан биеэр амьдраагүй, хэнийг эмгтэд унтахгаагүй, мөнгө цуглуулахгаагүй. Тэгэхээр Есүс бурхан учраас ямар нэг эгоны сэтгэл байхгүй. Тэгэхээр Есүсийн үгийг шууд даах нь миний хувьд зөв байсан. Тэр үгнүүд нь амар юм баригдмал байдал үүсгээд ингээд дүрм журамд оруулаад байгаа юм шиг санагдчихсэн ч гэсэн яг ингээд дагаад үзэхэр жихийн эрхчлөө байгаа байхгүй. Тэр нь ёс зүйгүй ирээ зэрэггүй болж байгаа биш. Бүр энэ амьдралдаа би л харсан хамгийн өндөр ёс зүйтэй үнэ ёс зүйч жижигтгэхэр тийм өндөр ёс зүйн сургаал байхгүй Есүс юу хүчээр. Тэгмэд хүмүүс яг нөгөө сүмд явахаар амар юм дүрм журамд орж баригдана гэж боддог ч гэсэн жихийн эрхчлөө. Нөгөө бодлын бүх зовлон байхгүй. Христэд итгэсний хувьд тэр нь итгэхээс өөр аргагүй юм байна гэж мэдэж итгэсэн гэж болно. Та бага наснаас оюутан цагаас зөндөө нэг ус ирд сурж байсан. Манай аав их бага залуугаас амар үеийн хүрээ гэж одоо баян хонгорын баян дээр сумжинсдийн оронд байдаг тэр хүрээ шавил сууж исэн байдгийн. Сүүлд чинь 80-аад оны одоо сүүл 50-аас нэг юм нэг нээлттэй боллоо их үдэ тийм үү. Бас чинь тэн шашин суртлаа яриа хороо юуг хавчдаг нь гайгүй болох үеэр абаны тэнд явдаг хямрын тавьчихдаг ингэдэг юм байсан. Тэгэл цаана нэг юм бэ. Ер нь нэг хүн одоо итгэвчүүд ихсдэг гэхдээ болдоо ер нь шашин энтлийн юм ярьдаг байсан. Ээж минь 16 тагаас би гойдоо нэг ирэх хэрэгүүл дариг уншиж мал дэлэндэж явлаа гэдэг. Яг одоо малчин л улс байсан. Ингэж ярьдаг байсан. Гэтэл 78 онд би өдөөж сургууль төгсөө тэнд багшаар үлдсэн. Үлдэхдээ тэр биологийн тэнхимд ургам судлал тэгэл сүүлдээ хадлан бэлчээр нь биологийн тэр юм заадаг байсан. Тэр үед зөвлөлтийн академич Токарев гэж хүний религи историйн народууд мира гэдэг дэлхийн ард түмний түүхэнд их шашин гэж ном байсан. Тэрнийг анх үзсэн уншсан бүх шашнуудын тухай үзэл хараад тэр шиг орсоор тэгээ тун их баримжаа авсан. За тэгээ хараад за энэ ислам гэдэг жаахан нэг тийм террорист нэг жаахан тийм нэг бас ороо босгаа тал байх шиг байна. За буддын ингээд байгаа шарын шашинчтай нэг жаахан тийм итгэх муутай за хуучин цагийн тэр малчин ахуй амьдралаар болж исэн болов энэ христийнх нь арай нэг соёл иргэн шил одоо үеийн тэр юм уу арай ойр юм уу гэж нэг иймэрхүү юм харж байсан. Тэгээд яасан гэхээр гэтэл 90-ад онд юм бол задгаулж эхэлсэн христийнхэн гэрсэн илгээлтийн гэзэд ирсэн сайн мэдээ хөргөж явсан. Тэгээд тэнд бол өөрөө янз бүрийн асуулттай байд. Гэтэ тэр нэг эсэргүүцэх гэдгээс илүү нэг талаар эсэргүүцэх эсэргүүцгээс илүү эргэцүүлэх юм чинь асуулт бодол байна шүү дээ. Тэрнийг тавьсаар үндсэндээ бүх асуултандаа нэг олж тийм үү? Хариулт олж үннийг гүйцэтгэдээд үнэнд гүйцэтгэдээд итгэсэн гэж болно. Чинь одоо ингээ харахаар бол би амь зам үнэн гэж хэлж тийм үү? Амийн тухайд ганц үнэн зам байна гэдэг өөр ирэхгүй итгэсэн юм л учиртай дөрчхөндөө онцгой нөлөөлсөн хүмүүс гэвэл миний назинхтай юм гэдэг пастор уу тацугаас үйлчилж байдаг. Тэр маань гэр бүлээр анх итгэсэн итгэхтэй мөн одоо нэг л охиноо бага охиноо цуглаанд явахт нь эхлээд яг хэл англи хэлмэлтэй болдог гал ингээл явуулсан сүүлдээ ер нь нэг охин ярэ салах шинж болохоор салах гэж үдсэн тэгээ хойноос нь яваад харин учрыг нь олоо чи байж гэртээ гэ бүтэн сайн цуглаанд очсон охин дуртай яа тийм үү гэртээ үлдээд аавыгаа ээжигээ явуулсан байдаг. Тэгээ үндсэндээ 2 сарын дотор учрыг нь олчихсан. Тэгэнгүүт найз бүхэл найз нөхөд ах дүүс рүү явсан. Хүмүүс гурав хуваагддаг. Өнөөдөр дэлхийч тийм л байгаа, монголч тийм л байгаа. Нэг хэсэг нь юу байна вэ гэж учрыг нь олох гэдэг явсан. За түүний тонд би орсон баг. Гэр бүлээрээ нэг хэсэг нь пипагаа цаашаа иргсэн. Нэг хэсэг нь нундлан хэсгээгээд үлддэг. Ийм л юм. Тэгээд тэнд бол онцгойлон нөлөөсөн маань тэр гэрвэл тэгээ одоо содон зэрэг маань байна те. Энэ гэр бүлийнхэн бид библ орчуулга дээр цогоос ажиллаад тэгэл ингээл хэдэн жил болох шүү дээ. Ер нь итгэсэн маань итгэхээс өөр аргагүй үзээд
нягтлаад асуултаа тавиад үнэнд гүйцэгдээд итгэсэн ийм учиртай юм аа. Тэгвэл бясалгал хий залбирахгүй чинь өөрсдөө нэг талаар анх нэг адилхан чиж яриад байгаа байхгүй. Энэ асуудлыг яах вэ? Бурхан минь асууж байгаа. Нөгөө нэг бясалгаж байгаа юмс бас нэг адилхан байна. Энэ хоёрыг юугаар ялгаад байна? Энэ хоёр ямар ч адилхан юм байхгүй. Хүмүүс арай яг мэдхгүй учраас адилхан гэж бодоод байгаа. Ямар ч адилхан юм байхгүй. Маш өөр. Залбирал бол юм. Чи залбирахад сэтгэл чинь тайвширна, асуудал чинь шийдвэрлэгдэ. За бясалгал хийж байгааг бол хүмүүс яг гүн гүнзгий бясалгалууд чинь шууд тэгж тайвшруулдаг байхгүй. Чи маш их эрэл хийж байгаа гэсэн үг. Маш их эрэл. Хүмүүс ингээл нэг сайхан суугаал гэл нэг гой болоод ингэж боддог байхгүй. Яг үндэ чи ингээд 10 хоног, 5 хоног, 8 хоног зүгээр ингээд өөрийнхөө хэрэгцээг умартан бясалгах штэ. Тэр үед тэр чинь зовлон байхгүй. Амар их чи ингээд нөгөө хатуужлыг өөртөө суулгаж байгаа зүйл байхгүй. Тэгэхээр бясалгал бол чи өөрийгөө хатуужуулаад өөрийнхөө дотрыг ирж байгаа. Тэгмэд ирээд дотроо хайхаар чи юу болдог вэ гэхээр амар их эмоц, ойлгомжгүй эмоцуудыг олно. Нэг дор уйлмаар, нэг дор хөхөрч инэмэр санаг. Тэгэхээр энэ юу болж байгаа гэхээр чи доторх юмудаа ингээд гаргах гээд байгаа байхгүй. Тэгэхээр бясалгалыг бол дасгал гэж ойлгох. Тэгээ маш хэцүү те чи ингээд өөрийгөө ингээд хатуужуулж сүнэж байгаа ч юм уу тийм дасгал. Залбирал бол чи арай алгадж байгаа гэж болоо өөрийгөө. Тэнгүүд би яг үндэ тэр олон жил би бүр яг халуун наранд хадан дотор нэг удаан бясалгаагүй. Яг тэр амтд дуурайд идвэлхээр тухтай байж чаддаг. Өөрийгөө модон юм дотор модон юм манай аавын мод үржүүлгийн газар юм амбар шиг юм бэ. Тэрэн дотор төвчж байгаад те. Тэгээ залбирт бясалгадаг ус. Тэр чин ингээд би ингээд голон зүгээр сэтгэлээл амар амгалан болох гэж тийм хайгаад байгаа шүү дээ. Сэтгэлээ амар амгалан те гой болоод гэрэл цацарсан хүн болоод те хүмүүс зааж өгөх гэдэг ш. Тийм л тэлтэй байсан анхнаасаа л. Тэнгүүд чи ингээд зүгээр ингээд ялаануудын хөлийг тоохоо болоод бид нар чи ингээд 10 20 хэд ялаа явж хахад чи тэрийг үл ажрын бясалгах те. Тийм юм руу явж исэн байхгүй. Бясалгал бол маш хатуу шин зам хайж байгаа зүйл. Залбирал бол юу вэ гэхээр зам нь тодорхой. Зүгээр чи ингээд том аавда хэлээд ингээд авчиж байгаа зүйл. Тэгэхээр яг үндэ миний сэтгэлгээ юм байсан байхгүй. Юм хэцүү байж иж үрдэнтэй байх хэрэгтэй. Тэгвэл яг үндэ тийм хэцүү байх ерөөсөө шаардлагагүйсэн баг. Тэгээ би яг залбирлын яг үр шимийг ойлгонготой тэр олон жил би яах гэж тэгж өөрийгөө зовоо. Зүгээр найзуудтайгаа гой хөвгчлөлтөөл яриад те гой өөрийгөө хөгжүүлээ сурч боловсруул байж их насан дээрээ. Яг тэр би нөө багасаа юм жоохон сэтгэл зүйн асуудал тогтворгүй хөвгтэйсэн л та. Тийм болохоор би өөрийгөө тогтоож сурах гэж зовлонгоос салах гэж бясалгал хийгээд. Залбирал болохоор чи ингээд арай алгадуулаад байгаа гэдэг нь өөрөө гүйж мэдэхгүй юм хүртэл авт. Ганцхан сэтгэлийн тайвшрал биш. Асуудлууд чинь шийдэгдэж байгаа нь хамгийн гол. Тэгээ маш энгийнээр шийдэг. Ингээл болчих байсан. Залбирахад 10 минут дотор л сэтгэл тайвширна. Би бүр өөрийгөө хаана байгаагаа марттлаа. Хинбэ гэдгээ марттлаа бясалгадаг байсан шүү. Тэр л зүгээр байхгүй болчихдог байсан бясалгаж байгаа үед. Тэгээд яг буцаад ингээд нөгөө ухамсар сэрнэ шүү дээ. Тэр үед би чи юу вэ? Би хин блэ гэж бодоод. Тэгээд дараагаар нь юу вэ? Хаана байгаагаа санах гэж оролдоо. Би чи өрөөндөө байгаа л. Ер нь бол дандаа гэртээ байгаагаар яг эхэлж орж ирдэг. Тэгээд гинтөө би чи шал өөр газар байгаа шүү дээ. Тэгээд өрөөнд нөгөө шоу мууны чимээ сонсоод буцаж ингээд юунд орж ирдэг. Тэгээд хамгийн хэцүү нэг тэгж амар их ингээд золиос гаргаж тэ бясалгаж байгаа үр дүн нь бол ингээд маш их юм цөөхөн. Тэгээд яг юм бүрэн цогц биш. Өөрийгөө ойлгохгүй тэгэл хатуужуулаад те. Би ингээд зүгээр гэртээ компьютер тогломоор байгаа. 19 настай хүүхэд ч те. Эсвэл би зүгээр ингээд те найзуудтай гадуур зугаалмаар байгаа. Тэгсэр нэ үгүй чи гэдэг ингээд те тогчгүй сүлжээ муутай тийм газар очиж ингэж сууж байгаа хэрэг. Тэгэхээр тэгэн их ингэж зовоод байсан нөх. Энэ бол миний нөгөө өссөн хүмүүжлээс л болж байгаа гэсэн. Манай аавын одоо яг философи юм лээс. Тэгээ им гашуун байх тусмаа хүчтэй. Чи их ажиллаж ийжтэй заавалч амар олддог мөнгө гэж байхгүй. Заавалчгүй чи ингэж маш их хөлсөө урсгаж болох хэрэгтэй гэдэг ийм л философи. Тэр сэтгэхүүгээр л тэгж ер нь залбирлын талаар сонсч байсан, залбирч үзчихсэн ирнэ. Бясалгах хэрэгтэй гэж бодоод яваад байдаг гэсэн. Тэгэхээр одоогийн миний одоо би ерөөсөй бясалгал нэг ч хийдэггүй. Ямар ч хэрэг байхгүй. Ерөөсөө л залбирна. Залбирч явах үед чи ганцхан өөрөөрөө биш. Бурхны сүнстэй чи харилцаж эхэлж байгаа. Тэгээ залбирч явах үедээ чи өөр дээр залбирлын нэг бясалгалын нэг юм нь болохоор чи ингээд өөрөөсөө үннийг олно гэдэг байхгүй. Мэдгүй миний хайснаар л зүгээр л баахан эмоцуд л ойлгож байсан. Өөрийнхөө эмоцийн талаар л ойлголт авч байсан. Залбирал юу вэ гэхээр би чи байхгүй болно. Чи өөрийгөө хамгийн чухал гэхээ болоод бурханд харьцаж эхэлнэ. Бурханд харилцаа асуудлуудаа даатгах. Бурханд харилцаа үүсгэх. Бурханы мөн чанарыг ойлгох гэж бурханы талархдаг, тэр биширдэг, шүтдэг, тэр хүнд сүрдсэн зүйлүүдээ бурханд ярина. Бурханд ярьж гин. Бурхан чиний хүслийг мэдж байгаа. Тэгвэл тэр дундаараа чи ингээд хүсэлтүүдээ сэмхэн оруулчихна. Сэмхэн гэдэг нь бурханаас ингээд нууцаар гэсэн үг биш. Өөрөөсөө нууцаар. Ягаад гэхээр чи бурхан төвлөрж байгаа үедээ яг ингээд чи бүр биедээ температур хүртэл өөрчлөгдөж байгааг мэднэ. Өөр дөрөө төвлөрж байгаа үедээ чи зүгээр л итгэлгүй нэг юм хуурай бурхан надад ийм өгөөч, бурхан намайг ийм болгооч гэдэг юм өрөвдөлтөй санагдсан залбирал чинь. Чи яг бурхан төвлөрөөд та болвол гайхалтай. Та өөрөө хүчээрээ шийдсэн. Угаасаа өгөх нь тодорхой болцсон юм байсан дээрс та аварсан. Тэр нь гэхдээ үнэн. Би тийм болчихсон.
хүн тодорхой юм дээр та урж исэн. Хүмүүс сүрцэн байхад та өөрөө босгож ирдэг. Христчдийг еврейчүүд, ромчууд алаад дуусгах байсан юм дээр та үдэд гаргаал авчираад энэ хүртэл өгсөн байна. Та өөрөлж чаддаг. Зүгээр энэ аянга тэнгэр захилж байгаа юм те. Зүгээр таны ууралж хилэгнээгүй байхад сүр бараанаас ч хүртэл ингэж дуул ном дээр тэгж байдаг. Таны бараанаас сүрдээд те тэнгэрс аянга захина. Та өөрөө л юм агуу. Гэл байж н голоор ч өкслээ ингэж бодох төдөд ингэж яг залбирсан юм шиг санагд. Тэгээд та бол тэрийг өгч чадна. Тэгээд танд өгсөнд баярлалаа гэдэг яг энэ үед бол эргэлзээ байхгүй итгэл болчихж байгаа юм. Өөр дээр төвлөрж байгаа залбирч эргэлзээ гэрдүр. Одоо надад амар гоё тэр байрыг өгөөч. Ингэж би тэрийг авах хэрэгтэй болов. Би эхлээд магадгүй шунлаасаа салах хэрэгтэй болов. Би болохоор уураагаар захирч сурааг болохоор надад тийм өгөх юм болов. Би эсвэл тэр гоё баян болцохороо би хүүхнүүдтэй явуулдаад унах юм болов. Эсвэл тэ би ингээд гараараа тавиад хүмүүсийг эдгээдэг болцохороо би ингээд хүмүүст ингээд шашин калт үүсгээд гаж бурсгал үүсгээд явчих юм болов. Гэт ингээд өөр дээрээ чи гуйж байгаа үед эргэлзээгээр дүрэн байдаг. Харин бурхан дээр залбирахаар ямар ч эргэлзээ ба. Таавал агуу. Та өөрөө л тэгдэг. Биднээс надад өөрийн чадах юм гэж байхгүй. Та л идгээдэг. Ингэчээр эргэлзээ байх. Бурханд бид нэр эргэлзэхгүй гэсэн. Тэр нөгөө итгэлгүй байгаад байгаа гэд шаналаад байгаа зарим хүмүүсийн яриаг сонсохоор яг өөртөө итгээд байгаа. Тэгэхээр итгэлгүй байх нь арга. Ягаад тэгэхээр нөгөө би тэгж чадах болов. Тэг хүн дээр гар тавиад залбирахад идэх болов. Би идэж чадах болов гэж бодоод байгаа юм. Чи яг үнэндээ өөрийгөө чи бурхан юм шиг бодоод байгаа байхгүй. Тэгэхээр яг үнэндээ тэг би бол хилээл өрхөн, залбирал өрхөн, ажлыг бурхан хийдэг. Ийм сэтгэлгээтэй байхаар ингээд чи өөртөө биш бурханд итгэж байгаа байхгүй. Кэтрин Кулен гэдэг 20 дугаар зуунд Америкт байсан нэг агуу итгэгч хүн байсан. Тэр хүн яадаг байсан бэ гэхээр ерөөсөө ариун сүнсэнд амьдралаа зориулсан. Өөрөө ингээд буруу гэрлэлт хийсэн. Тэрнээсээ шаналаад ингээд те өөрийгөө золиослоод те бурханд одоо би танд үлдсэн амьдралаа өргөе. Намайг уучлаарай гэдээ өгсөн. Тэгээд тэр хүн ариун сүнсээр бүр ингээд ариун сүнстэй маш их цагийг өнгөрөв. Ерөөсөө хамгийн чухал үед бол тэр өрөөндөө залбирчих тэр үе гэж байгаа юм. Тэр л хамгийн чухал. Тэгээд яг нөгөө хүмүүсийн харж байгаа зүйл болохоор зөвхөн тэр эмэгтэйг тайзан дээр байхад хардаг. Тэгээд тэр эмэгтэй зүр өрөөнд орж ирэхэд хүмүүс ингэж итгэж идэг шууд. Тим амар бурхны оршиход байдаг гэсэн. Тэгэхээр тэр эмэгтэй хийсэн нэг үг бол миний сэтгэлийг өөрчилсөн. Би агуу бурханд агуу итгэдэг хүн биш. Би агуу итгэлтэй эмэгтэй биш. Би агуу бурханд жоохон л итгэдэг эмэгтэй. Тэгэхээр энэ сэтгэлгээг хамгийн чухал болгож байгаа. Тэгээд би ингээд өөрийгөө хөгжүүлээл яг нэг өмнөх сэтгэлгээгээр бяцлагаалтай би олон цаг суугаад өөрийгөө амар итгэлтэй болгочоод би гарна гэхээр буруутаад байгаа. Зүгээр л бурхныг сүрх хүчит ямар агуу бурхан бэ гэдгийг мэдээд тэгэл тэр бурханд хандчихаар эргэлзээ гэж байхгүй. Би чадах болов над дөх болов гэдээ хаар л эргэлзээ орж ирдэг. Тэгэхээр өөрийгөө байхгүй болоод Йохан хэлсэн байдаг шүү дээ. Баптист хүртэл жоохон тэр өксөж би уруудах хэвээр. Өөр нэг орчуулга бол тэр ихсэж би багасах хэвээр гэсэн. Тэгэхээр нөгөө залбиралт чинь ч гэсэн бурхан ихсээд Есүс ихсээд чи багассан байх юм бол итгэл чи амар байх. Яг үндэ бурхан бол өөрөө өссөн юм л. Бурханы гар сунсан бол тэр их хэмж зогсоодог. Бурханы хүслийн эсрэг чи залбираад те 100 цаг мацаг урьж залбираад нэмэр байх. Бурханы хүслийн дагуу залбирх юм бол тэгэл тэр чинь амархан зүйл баг. Тэгэхээр тэгснээр залбирсан шинүүдс чинь байл уалцал одоо ийм зүйлүүд ингээд залбирч чинь эсвэл үгүй гэх зүйл болцлоо. Тэр нь бол эдгэлтийн залбирал. Итгэгч хүмүүст хэлэхэд бол Марк 16-гийн 17, 18 дээр ингэж байна. Надад итгэсэн хүмүүсийн шинжүүд гэж байна. Надад итгэсэн хүмүүс дагалдах шинжүүд гэдэг дотор чи хүмүүстээр гар тавихад тэр хүмүүс өвчин эдгэрнэ. Өвчнөдөө гар тавихад өвчин эдгэрнэ гэж байна. Есүс өөрөө хэлсэн. Тэгэхээр би Есүсийг хөдөлж гэж боддог. Есүсийг би дими үг ерөөсөө нэг ч үг унгаадаг гэж боддог. Есүсийн хэлсэн үг болгон хууль юм шиг биелнэ гэж боддог. Тэгэхээр Есүс Христ тэгж хэлсэн учраас тэр итгэгч болгон хүмүүстээр гар тавихад эдгэрэх учиртай. Гэтэ яагаад тийм болохгүй гэхээр хүмүүс өөрсдөө хин гэдгээс ойлгох. Та нар бурхны хүүхдүүд өвчин муу ерэн сүнснээс илүү их мэдлэлтэй гэдгээ мэдэхгүй байхгүй. Тийм учраас зарим хүмүүс сатанаас айдаг, зарим итгэгч нар. Есүс Христ бол нэрлэгдэж болох бүх зүйлээс дээр залрав гэж байдаг. Бүх нэг сүнслэг ертөнцийн жоннгуудаас дээр. Бас нэг өөрчлөл дээр та нар Есүстэй хамт дээр залруу гэж. Тэгэхээр та нар тийм өндөр эрх мэдэлтэй байхгүй. Тэгээ энийг мэдэхгүйгээс болоод хүмүүс итгэж чадах. Тэгэхээр чиний нэг асуулт ярилт бол ямар залбирал дээр юу гэдэг вэ? Жишээ байдаг вэ гэхээр юм. Хүмүүстэр би гар тавиад залбирлаа. За одоо болох л яах вэ? Тэгээ би чадах л яах вэ? гэж байгаа үед хүмүүс эдгэрдэг. Нүдэн анаад тэгээ миний биеэс ингээд бурхнаас ирч хүч ирээд миний биеэр дамжаад хүмүүс эдгэрж ийнэ төсөөлөх юм бол болт. Яавал эдгэрдэг вэ гэхээр хүмүүс тэр гар тавилаа. Есүс Христийн нэрээр бүх өвчнүүдийг хөөж ийн. Есүс Христийн нэрээр би эдгэр түүний шарахад та нар эдгэрсэн гэж хэлээд чи юуч бодохгүй бас. Тэгэл зөв хүлээн эзнийг хүлээн. Эзнийг хүлээдэг хүмүүс бүргэд мэдтэй жигүүрээ дэлгэн илэн хальна гэдэг шүү дээ. Хүлээгэл орхин. Тэгс үед ерөөсөө гайхалтай эдгэрдэг. Тэгвэл миний нөө өмнөх ингээд итгэлээр болохоор би бодлын хүчээрээ төсөөлөд эдгээдэг гэж боддог гэсэн. Тэнгүү зүгээр Есүс Христийн нэрээр эдгэргээд хэлчихээр тэгээ би голны бодохгүй байх хэвээр.
Юм бодохоор хамгийн түрүүнд нөө бодлого чи юу хамгийн түрүүнд боддог гэхээр болох болоо яах вэ гэж бод. Тэнийг харагдчих вэ гэж бодно. Христчдийг тэнийг бодчих вэ. Бурхан энийг буруу ойлгочих вэ гэж бодно. Ингээд бодохоор ерөөсөө тэр итгэлд ч болохгүй. Яг тэгвэл чи ихсэж байгаа байхгүй бурхан ихсэх биш. Чи ихсээ тэр багасч байгаа байхгүй. Ариун сүнс чиний дотор байгаа. Ариун сүнсээр хүмүүс яаж дүүрэх вэ гэж бодоод идэг. Ариун сүнс угаасаа л нэг л сүнс байгаа. Бурханы сүнс их баг гэж байхгүй. Light хөлбөр, Pro Max хөлбөр гэж байхгүй. Зүгээр л бүгдэнд нь ариун сүнс байгаа. Тэгэхээр гол нь чи өөрөө замаас нь холдож өгөх хэрэгтэй байхгүй. Чи хэллээ, тэгээд чи өөрийгөө багасгаж байгаа. Хэллээ, Есүс Христийн нэрээр эдгэр, түнэ шахаж чи эдгэрсэн. За тэгэл нэг 10 секунд хүлээчих. Гол нь юу ч битээ бод. Эргэн тойрны анзаарна уу? Тэгээ чимээгүй зүгээр л юм сонсно уу? Ингээл байж. Тэгээ дараа нь тэр хүнээс одоо шалгаад үзгээд асууад. Энэ зүйл хэдэн 100 удаа тохиолдсон. 3 удаа биш, 4 удаа биш. Хэдэн 100. Манай эхнэр битгаар гудамжаар ингээ явж байдаг. Тэгээд настай хүмүүс дээр хөвчлэн залбирдаг. Яг тэгвэл настай хүмүүс хөвчлэн өвчнөтэй л байдаг. Тэгээд залбираад тэр хүмүүс бол тий чи бол айгүй юм гарын өвдөлттэй хүүхэд байна тий. Цаанаасаа юм буянтай хүүхэд байна гэж ярьдаг. Хүнд айлнч биш. Яг тэгэхээр би Христ итгэхээс өмнө рейки бясалгал гэдэг юмны талаар хичээлж үзчихсэн. Эдгэлтэй бясалгал. Тиймэрхүү зүйлийг зөндөө хайж үзчихсэн. Би яг нохоогоо амар хайртай нохоогоо ингээд гар дээрээ тэрврээд ингээд эдгийг чинь төсөөл саргаад 17 та байх та штэ. Үхүүлчихсэн. Ерөөс юу ч өөрчлөгдөв. Тэнгүүд одоо юу болдог вэ гэхээр би ямар ч тэгж хичээгээл те амар ирч надаас гарч ийн гэж бодохгүй зүгээр л би залбираал орхидог. Эдгэрхгүй болвол тэгээ бурхан би өмнө болохоор яана эдгэрхгүй бол бурханыг эвгүй байдалд оруулчих вэ гэж боддог байсан. Гэтэл яг бурхан надаар хамгаалуулдаг яг хий. Тэгээд би бол залбирна. Тэгээ бурхан тэр хүнээ эдгэн үү, эдгэхгүй байна уу өөрийнх нь хүсэл. Гудамжинд залбирахад за би яг тоогоо баттай мэдгүй. 100 орчим дөгсөн баха. 80 эдвэж магадгүй. 80 дүүн дээр залбирсан баг. Нэг удаа л эдгэрэг. Бүгд эдгэрсэн басна. Эдгэрсэн эсвэл ямар нэгэн байдлаар өвчин багассан, сайжирсан. Тэгээ хүмүүс гайхаад тэгсний дараагаар бол Иесусийн талаар асууж эхэлдэг. Тэгсэн ч тийм харсан ч гэсэн хүмүүс заримдаа Иесуст итгэхгүй тохиолдож байна. Тийм харчаад тэгээд чи өөрөө хувилгаа юм байна. Чи өөрөө уцтай юм байна гэдэг ингээд нөгөө Монгол юу тийм энерги тэг бодлын эсвэл миний бодлын хүчтэй итгэсэн хүн нь яачлаа гэдэг ч юм ийм заал дөрөв оюутнууд дотор би ингээд эдгэлт хийжсэн. Эдгэлтийн залбирал хийжсэн. Тэгэнгүүт яадаг вэ гэхээр нэг оюутан гарч ирээд одоо бол манай одоо айгуу сайн оюутан болсон. Тэр ингэжсэн итгэхгүй хүн дэр болох уу гэд тэгээ гарч ирсэн. Тэгээ мань хүн өөрөө йога хийдэг айгуу юм эрүүл биетэй. Тэгсэр нэ нурууных нь өвчин байсан. Тэгээ нурууны өвчин йогагаар эдгэрэгээс бус юмнууд нь нэлээд гоёлцсон. Тэгээд одоо залбираач гэд. Тэгээд итгээгүй хүн дээр ингээ хүмүүс залбирч үзэж байгаа юм. За би мэдэхгүй байна. Йога гэдэг чинь бол энтхийн хиндугийн бурхтын мөргөл. Чи бол өөр бурхтад мөргөдөг. Болох хэсгийг би мэдэхгүй байна. Би бол залбираал орхий гэж хэлсэн. Тэгээд залбирсан. Тэгсэн чинь нэрээ эдгэрчлээ гэсэн. Тэгээд тэр хавран тийм болоод намар нь би тэдний сургууль багшаар орж байгаа юм. Тэгээд багш одоо л дахиж үдэггүй. Тэгээд би биш наа чинь бурхан. Тэгээд гол нь залбирч байгаа амар даруй сэтгэлээд байх хэвээр. Яг хөөх гэдэг. Хүмүүс эдгэрээд нөгөө хүмүүс ч та ястаа гэдэг ингүүд ингээ нөгөө саах гэдэг байхгүй. Тэр үед өөрийгөө дарах хэрэгтэй юм бэл. Би биш. Бурхан л тэгж. Тэгэхгүй болохоор бурхан өөрөө чамайг номгодог. Нөгөө өөрийгөө өргөмжилдэг нь даруй сагддаг, өөрийгөө даруй сагд нь өргөмжлөгддөг гэдэг шүү. Тэгэхээр нөгөө ухаантай хүн бол өөрийгөө эртэн даруйсгах чинь гэсэн. Тэгэхгүй бол чамайг хүчээр даруйсгах. Одоо тэгэл хүн өөрөө итгэхгүйгийнх нь л юу л ах та. Бурханд итгэхээс гадна одоо миний ярьж байгаа үгнүүдэд те миний ярьж байгаа гэрчлэл миний хэлж байгаа үгнүүдэд итгэхгүйг нь өөрийнх нь л шийдвэр. Гэтэ одоо миний хэлэх зүйл гэвэл хомол үнэхэр байдаг. Бурхан бүр амьд ажиллаа хийдэг. Амар тайван аз жаргалыг хүмүүс амьдралынхаа туршид хайдаг. Мөнгнөөс ч юм уу те нэг хүн хайртай болоод суучих юм бол яг болох юм шиг байна гэж боддог. Тэр бүгдээс илүүтэй Бурханаас ирэх амар тайван аз жаргал бүр тис ондоо. Тэрийг л амсчих юм бол бүр салж чадхааргүй. Угаасаа манай ахын л бас жишээл ингээ Африктагаа хүн амар амттай анх удаага зарим гэдэг үзлээ л те. Ваа бүр ямар гоо амттай мэй гэл ингээл анх удаа хийчихсэн ч юм уу реакшн амар том биш те. Тэгээд нөгөө эргэн тойрныхоо найзууд та нар энийг идээд үзтээ бүр амар гоо амттай юм. Ийм амттай юм байд юм байна гэл нөгөө идтэй ярин те. Нөгөө хэд нь итгэж тэр заримыг амсах үгүй юу баггүй юу. Яг тэрнтэй адилхан итгэл яг тийм. Би өөрийнхөө гэрчлэхэд болвол бурханд итгэснээс хойшоо бурханыг дагсандаа хизээч харамсаж байгаагүй. Бурхан яад бол айгүй сайн бүр үнэхээр сайн. Хүн анханасаа ингэж зов зүдэрч, өвчин тусаж, ядуурч, энэ үхлийн боолчлол айдас түлэгдэн амьдрах нь Бурханы хүсэл биш байсан байхгүй. Библи энийг хэлдэг. Бурхан бол энэ ертөнцийн дэлхийг дэндүү төгс, дэндүү сайхан бүтээсэн боловч харин тэр мууёрын сүнс, тэр унсан тэнгэрлэгч хүнийг нүгэлд өдөөсөн. Хүнийг мэхэлсэн. Нүгэл бол сайхан юм шиг харагдуулсан. Нүгэл хийгээд аж аргалтай амьдрах юм шиг мэхэлсэн. Тэгээд хүн мууёрын сүнсний тэр залим мэхэнд автаад хүсээгүй зүйлээ хийж амьдрсан. Сатан чамд сайхан бүсгүйг нь харуулна. Гэхдээ түүний цаанаага дох өвчнийг нь хязгаарч харуулна. Гэж. Сатан чамд эд баялаг, нэр алдар, эрх мэдлийг харуулна, шунан тачаадуулан хүсүүлнэ. Гэхдээ чамд тэр эрх мэдлийг, нэр алдрыг, тэр эд баялагийг нь
Тогсон ч аз жаргал амар тайвныг нь чамд хийдсэй ч өгөхгүй гэж аахгүй ч өдөр. Библиэлд Мойрын сүнс түүний мөн чанарыг худал хуурмгийн эцэг юм гэж хэлсэн байдаг. Грек хэлээр эцэг их сурвалж гэдэг үг яг адилхан утгатай үг байдаг юм л да. Гим нүгэл гэдэг бол хүн төрлөختний ердөөсөө ген ДНК-ны гинжин хэлхээ шингээд гимт мөн чанараар хүн гимээр бозрлагдсан гэдгийг Библи хэлдэг. Жохон гүн хэрэг савнгаар за заримыг нь бүр толб харьлагчаар тэр хэр толбыг арилгадаг. Гэхдээ бид мянган өдөр савн цуугаа бие зүлгээд бидний доторх хэр хизээч арилгахгүй. Зүрх сэтгэл доторх энэ залмих худал хуурмаг завхаа тачаал бозор шунал атааж өтөө бардамнал ихэрхэл цэцэрхэл энэ бүх төрслөл хизээч өөрчлөгдөв. Харин хүний зүрх сэтгэлийн энэ хэр толбыг угааж чадах ганцхан бодис байдаг. Тэр бол Иесусийн загалмайд нүгэлтнүүдийн төлөөсийг төлж урсгасан энэ ариун цусаар хүн нүглээ угаана гэдгийг Библи хэлсэн байна. Залбирал бол ямар нэгэн шашны зан үйл бол биш. Залбирал бол би сэтгэлийн дэвтээдэг, тайвшруулдаг, тайтгардаг, ямар нэгэн өвчин намдах юм шиг давтаж уншихаар сэтгэл тэнхэрдэг тийм шидтэй уншлага бол биш. Залбирал бол би зүгээр л байгаагаараа бурхантайгаа залгагдаад яг л өөрийнхөө байгаагаараа л эзэнтэй уулзах цаг. Бэлдсэн юм зэгцтэй гоё үгээр биш. Би зүгээр байгаагаараа л их нэртэйгээ, хайртай хүмүүстэйгээ ярьж сэтгэлээ уудалж, хуваалцаж, гаргалгаа хайдагтай. Яг адилхан бүх газар, бүх нөхцөл байдал донд би бурханы өмнө очиод байгаагаараа л түн сэтгэлээ өргөж бурхантайгаа хамт тэр асуудлыг зөсөж туулж гаргах тэр уулзалт, тэр харилцаа бол залбирал байна. Би бол яг одоо гэр бүл болоод явж байгаа. Тэгээд тэрнээс өмнө нь бол яг нэг буруу эрхлийг туулсан. Хамгийн гол нь ерөөсөө бурхнаас асуугаагүй, залбираагүй. Тэгээд өөрийнхөө зүрх сэтгэл одоо тэр мэдрэмжэн дээр тулгуурлаад тэр шийдвэрийг гаргаад ингээ явчихсан. Тийм үү эрхэл байсан. Юун түрүүн зүрхээ хамгаалах туун тий одоо амийн булгуу тэндээс ундаргаа гэсэн ишлэлээдэг тий тэгж яагаад би бол зүрхээ ерөөсөө хамгаалахыг бодоогүй. Харин ч бараг ингээ бэлэн ингээ тэр зүрхийг ингээ өгчихсөн буруу хүндээ. Тэгээд тэрнээс болоод зүрх сэтгэлээ маш их шархлуулсан. Тэрнээсээ идэх гэж одоо нэлээдгүй цаг хугацааг бас зарцуулсан. Одоо ариун сүнсний үр жимсүүд дээр ч гэсэн гардаг шүү дээ. Хамгийн сүүлд нь өөрийгөө захирах уу гэж хэлдэг. Тэр өөрийгөө захирах уу гэж бас яг юу яриад байна тий. Энэ бол нөгөө мэдрэмжээ одоо ойлгож хүлээн зөвшөөрөө тэгээ тэрийг удирдахыг хэлж байгаа. Мэдрэмжээ ойлгож хүлээн зөвшөөрөхгүйгээр зүгээр түүнийгээ дагаад явах нь л Христ ч одоо эт хүмүүс юм бол зан чанар биш байгаад байгаа. Тэр үед бол хөөхөн залуу харагдаад, царайлаг залуу харагдаад автаад тий. Буруу зан чанаруудыг нь би хүлээн зөвшөөрчий. Бараг л өөрөө бурхан юм шиг санаад өтер залууг ингээл итгэж болгоцсон тий. Тэгэл би өстө гоё өөрчлөөл тэгэл би залуутай ингээл бараг хайр дурлал үсгээл ингээл бараг гэр бүл болол явчихна гэл ингээд юм айгүй юм нэг талаас айгүй жижигхэн бодсон. Тэгээд тэр мэдрэмжэндээ илүү ингээд тулгуурлаад явсаас үүдээд алдаа гаргачихсан баг. Яг мэдрэмж бол хизээч арилахгүй шүү дээ. Мэдрэмж бол байнга төрсөөр байна. Гэхдээ бурхантайгаа хамт байгаа залбираад шийдвэр гаргах төвшөндөө мэдрэмжээ жоохон хойшин тавиад илүү бурханыг төв болгоод аваасай л гэж хүсэж байна. Христ итгэлийн үндсэн юм юу вэ гэвэл хүнийг анх бүтээхдээ тэр бүтээгч эзэн Тэнгэр бурхан нь яасан өөрийнхөө дүр төрхөөр өөртөө адилханаар бүтээсэн. Ердөө үндсэн зорилго нь тэр л байсан. Гэтэл замаас нь бодлуулчихсан. Түүн тэрсэлсэн дайсан. За сатан гэдэг. Уул нь Люцифер байсан тэр сатан яасан гэхээр өөрийнхөө дүр төрхөөр хувиргаад бужигнуулсан тийм үү? Тиймээс гимтэй нүгэлтэй хүн за энэ гим нүглийн орчлон болсон. Гэтэл тэрнийг ялж Христөөрөн ирж тийм үү? Өөрөө бүхэж амилж энийгээр тэр өөртөө адилханаар төрсдөгөр бүтээгсэн анхны зорилгоо хэрэгжүүлэх замыг тавьсан. Ингэснээр өнөөдөр төрийн энэ нийгмийн хийж чадахгүйгаа бүхэн Христийн дээр хийж байгаа шүү дээ. Яагаад гэвэл энэ нь өөрчлөгддөг. Нэг пастор ярьжсэн. Аава та ямар шоронд байсан гэж охин асууж гэн. Юу яриад байгаа гэсэн чинь пастор чинь шоронд байж идэг үстэй гэсэн. Өнөөдөр ер нь олон тийм хүмүүс бай. Шоронд байсан, гудамд гарсан, аригчин болсон, гэр оронгүй тэнд явсан усууд эргээд яасан гэхээр идгээд босоод тэгээд энэ төрийн чинь хийж чадахгүй харин ч бүснүүлээд байгаа юмыг яддаг. Жинхэнэ бүтээж барьж байгаа ус чи эднэр. Бүгдээрээ заавал аригчин байгаа заавал шоронд орж гарах албатай биш. Хулиган байсан нөхөд эргээд пастор болчдөг. Гэтэл хуйлч байсан, хувраг байсан гэд очиод төр засаг шашин хойж яваад улгайч болчдөг. Өнөөдөр цөөхүлэн Христийн цааныг одоо 1 цаг 2% хавцаа хүрч байгаа мөн хүн амын. Гэтэл гол одоо очиод үзээрэй төрийн байгууллагын бүр тодорхой хийж чадахгүй юмыг Христийн хийж байгаа, өөрчилж байгаа, шинжилж байгаа хүн гэр орон, ажлын газар, анд нөхөд, анги хамт олон ингээд энэ нийгэмд гэрэл давсуул гэсэн. Гэрэл нь давсан болж байгаа. Ийм л юм товчтой. Шаардлагатай бол зөндөө тав баримт юмнууд үүсч болдгоо яах вэ? Заримдаа бид нар яг хизээ уулаар явах нь тодорхойгүй хэрнээ нэг уулын гутал аваад өвл өмсөд идэг. Эсвэл шүүгэнд хадгалаад идэг тийм үү? Эсвэл бид нар өвлийн дугуй худалдаж авахдаа за яг хизээ тэр өвлийн дугуйны ид шийдийг гаргахаа мэдгүй ирнэ. Хамгийн амар тоноглолттой хамгийн олон тэмдэглэгээтэй дугуйг нь авахыг ирмэлзээд идэг. Манай дугуй авдаг хүмүүс л мэдэх бах тийм үү? Бид нар хизээ турхан мэддэхгүй ирнэ жижиг альзмарын хувцснуудаа шүүгэнд хадгалж идэг. Манай эмэгтэйчүүд бол их сайн мэдж байгаа бах. Амьдралд маань яг хизээ ирэх нь мэддэхгүй хэцүү нөхцөл байдалд бид нар өөрсдийгөө бэлдэж тодорхой зүйлсийг ингээ
бэлдээд хадгалсан байж идэг. Гэхдээ яг ирэх нь тодорхой, болох нь тодорхой. Яг тэр зайлшгүй үхэл болоод, яг зайлшгүй тэр бурхантай тулгарх тэр уулзалт гэдэг зүйл тодорхой байгаадахад бид нар Христэд итгэх итгэлээ хойшлуулсаар л байдаг. Яагаад бидний амьдралд хамгийн том хийгээд, хамгийн үнэн бодит найдвар Есүс Христ аль хэдийн орж ирчээд хаад бид нар түүнд найдахгүй түүнийг хойшлуулсаар яваад идэв юм байна. Миний бодлоор энэ биднэрт айгүй тийм асуултын тэмдэгт юм шиг санагдав. Илч Паул хэлэхдээ тааламжтай цагт би чамд дуудсан авралын өдөр би чамд тусалсан гэж хэлдэг харагтун одоо тааламжтай цаг юм а гэж хүмүүст хэлсэн байна. Харагтун одоо бол Есүс Христэд итгэх цаг. Харагтун одоо бол шийдвэрээ гаргавал зохих цаг. Хожим магадгүй ийм боломж гарахгүй ч гэж болно гэдгийг л бидэнд сануулад байна гэсэн. Ер нь түүхийн их сурвалжуудыг үнэн нь худлаа юу гэдгийг судлахын тулд 3 төрлийн шалгуур тавьдсан байна. Нэгдүгээрт нь ном зүйн шалгуур, нөгөөх нь дотоод баримтын шалгуур, нөгөөх нь гадаад баримтын шалгуур. Ном зүй гэдэг нь юу гэсэн үг вэ гэх юм бол тухайн бичигдсэн түүхэн баримт хэдийд бичсэн. Тэгээд бичигдсэн тэр анхны хуулбар нь яг тэр чигээрээ бидний гар дээр ирж чадсан уу гэдгийг шалгадаг шалгуур байт юм байна. Чингис хааны талаарх түүхийг нууц товчон дээр бичээд, нууц товчон дээр бичсэн тэр их сурвалж яг тэр хിവэрээ бид нар дээр ирж чадсан уу гэдгийг шалгана гэсэн үг. Библи харин тэгж чадсан болов уу яасан бол? Иохан 18 дугаар бүлэг. Биднэрт байгаа хамгийн анхны бичвэр нь манай эртний 125 онд бичигдсэн бичвэр байгаа. Энэ нь өөрөө их бичвэрээс 30-аас 40 жилийн зайтай. За Иохан номын бүрэн бичвэр манай эртний 150 оны бичвэр байгаа. Энэ нь их бичвэрээс 60-аас 100 жилийн зайтай гэсэн үг. Гэхдээ сонирхолтой нь Библи өөрөө их бичвэрийн хувьд энэ зайнууд нь хамгийн ойрхон их бичвэртэй орд юм байна. Цезар болон Галиликийн дайны тухай бичвэр нийт хуулбарын тоон 10 ширхэг байдаг. Харин хуулбар хоорондын зайн 1000 жилийн зайтай байт юм байна. Тэгсэн ч гэсэн тэр түүхийг бол хүмүүс бодит гэж итгэдэг. Шинэ гэрээний хувьд бол түрүүн бид нар ярьсан 30-аас 40 жил, 60-аас 100 жил гээд энэ тоотой харьцуулах юм бол хамаагүй богино байгаа. Харин хуулбаруудын тоон хэд байдаг вэ гэх юм бол шинэ гэрээний грек 5800 гар бичмэл, латин 100000 гар бичмэл байт юм байна. Яг энэ шинэ гэрээний их бичвэр бол бидэнд байгаа бүх түүхийн баримтуудаас хамгийн баталгаатай яг бидний гар дээр ирсэн бичвэр гэж үздэг гэсэн үг. Монголын түүхэнд яг их Монгол улсын түүхэнд их Монгол улсыг нэгтгэхэд оролцсон том жижиг 9 аймаг дундаас 3 нь яг баталгаатай Христ итгэлтэй аймагуд байсан гэж байна. Хэрээд 8 Онгууд гэсэн 3 аймаг. Харин Чингис хаан өөрөө Христ итгэлийг ер нь юу гэж хүлээж авч ирсэн бол? Энэ талаар түүхийн шинжлэх ухааны доктор Агдемч Болдбаатар гэж хүн ариун номын эрэлт баримтат кинон дээр ингэж хэлсэн байна. Энэ урд өмнө байлдан дагуулагчд бол эзэлж авсан орондоо өөрийнхөө шашин сурталыг тулгун хүлээл гэж байсан. Харин Чингис хаан бол тэр тухайн орны шашин шүтлэгт хүндэтгэлтэй хандаж тэр шашныг дэмжих хөхүүлэх бодлого баримталж байсан. Энэ бол дэлхийн хэмжээний эзэн тулс байгуулахад бол нэг гол хүчин зүйл болсон гэж үздэг. Их Монгол улсын үед бол Христ итгэл хүлээн зөвшөөрөгдөжсэн итгэл үнэмшил байж ямар ч харин гих тодтгол энд гараагүй байгааг та бүхэн анзаарж байгаа бох. Тэгээ бас нэг гоё баримт дуртахгүйгээр өнгөрч болохгүй юм шиг санагдлаа л да. Энэ болохоор Хар Хором хотын мөнгөн мод. Манай мөнгөн дэвсгэрт дээр байдсан шүү дээ, тийм үү? Энэ талаар Агдемч Болдбаатаргой ингэж хэлсэн. Францын дархан Вильгельм бол мөнгөн мод босгохтой бол оройд нь ангел бурхныг залсан байгаа. Энэ юуг харуулж байгаа гэхдээ зэрэг их Монгол улс бол олон шашныг хүлээн зөвшөөрч байсан. Тэрний дундаа ер нь Христийг хүлээн зөвшөөрч байсны баталгаа юм л да. Хүний амьдралд 3 төрлийн хайр байдгийг гинлээ. Энэ эцэг эхийн хайр, эхнэр нөхрийн хайр, энэ бурхны хайр тий. Хамгийн агуу нь бурхны хайр. Жинхэнэ хайр гэдэг чинь маш ховор зүйл гэдгийг би арай айгу сонио. Иймэрхүү зүйлүүдийг айгу ингээд анзаараад идэг байхгүй. Би энэ бавгийн лавгсрангуй би ерөөсө зүгээр яруу наригч гэж харддаг энэ хүн судлаач ч санагдаад идэв надаа. Хайр сэтгэл гэдгийг бүгд мэднэ. Би үдсэн гэдэг боловч харамсалтай нь их мэдрэлгүйгээр өөд болчдөг гэж байгаа байхгүй. Зүгээр би үдсэн штэ гэдэг. Хайр үдчихлээ гэж андуураад харин гэтэл тэр хайр гэдэг юм чинь тийм л ховор зүйл байна шүү дээ. Ховор тохиолддог хүнд. Бурхантай нэг тэгвэл хайрлсан гэж бодож байна та. Хайрлсан бол одоо би ингээд амьд байж гэж би гэр бүлтэй байж штэ тий. Тэгээ бурхан бодтоор яаж надад хайраа үзүүлсэн бэ гэвэл штэ. Надад 3-3 бэлэг өгсөн. Одоо 2 натаа байгаа. Би тэднийг юутай зөрлөе. Энэ бол бэлэг. Тэгээд бурхан яг агапе гэдэг хайр чинь болцолгүй. Чи хөөрхөн байвал, чи том отоо байвал, чи онцордог байвал, чи авьяаслаг байвал гэж болцол тавихгүй. Чи хүн. Чи миний бүтээл учраас буцашгүй гэдэг нь хизээч чамаас би хайраа татахгүй.
авахгүй. Чи над руу эргээд тарах юм бол би чамайг хайрлнаа гэж энийг миний амьдрал дээр баталсан. Тэгэхээр яг хүнд хийсэн нөхцөл байдал болгондоо эргэж харах болгонд Бурхан байж л идэг. тэгэл таныг дахиад хайрлаж исэн. Тэр болгоныг та өөрөө мэдсэн гэсэн үг байна шүү дээ. Мэдрүүлс. Надад шалтгаалах юм байхгүй. Энд би гэдэг ухагдах юм байхгүй. Бурхан гэдэг л ухагдах юм байгаа байхгүй юу? Нэг залуу надад ирсэн. Тэр тамчи аанаа гоё. Бис чи тамтаггүй амьдэрч ярих хууж, эхнэр хүүхдээ зовоон тарчилгаж, амиа орлох гэж байж байгаа чинь наа чин там буюу харанхуй хүч. Гэтэл би тэр муухай амьдралаар амьдэрсэн хүн өнөөдөр яагаад бусдыг харьлаад гудамжинд хөвтөж байгаа нэг сохтуу хүнийг тэр шороотой байна уу, вастай байна уу, шээстэй байна уу, тэр хүнийг би машинд авъячаад эмнэлэгч ч юм уу, цагдаад ч юм уу төвөд давж. Урд нь өөрийгөө хайрлаж чадахгүйсэн. Яагаад тэр? Яагаад тэр би гашуун зовлон туулсан баг. Нэг эмэгтэй бэлэвсэрж олон хүүхдүүд өнчрөх хагас дутуу байхыг миний хувьд хүсэхгүй байгаа байхгүй. Миний машин цэвэрхэн байх. Гэтэл нэг хүний амьдрал өвхөл хагастай байх хоёрын хооронд энэ үнэт зүйлийг би ойлгож. Тийм учраас өнөөдөр Христ итгэдэг хүмүүс тасгаа хуваадаг, амьдралаа хуваалцдаг. Тэгэхээр өнөөдөр хүмүүс юу гэж бодоод идэг вөхөр ингээд зөв явж байгаа хүмүүсийг ерөөсөө ялгах чадваргүй болчихсон. Бурхан ч юм тайртай шүүхээр амтан салавчаа Библийн ураал. Өө чи хараагцсан бузардсан байна. Ямар ч солидод суудалж өнцгсөн ном уншуулахэр ямар сайн лам байга мөнгө өгөө. Нэг нь зовлонгоор тоглолт мөнгөний аваад. Нөгөөх нь зовлонгоос нь салах гэж үннийг ирээд хахад үннийг хүлээж авах чадваргүй болчихсон те. Би тийм л эс. Бурхан ч юм тайртай хэрнэ. Амд нэрхээ гуруугаа хийгээл муухай үгээ хэлээл. Ламнар ирээл цогоо чи хүүрийн бузардсан хараагцсан байна гэхэд ямар сайн лам бэ? Яг та үннийг хэлж ингээд мөнгө өгөөл яваад. Хүн ер нь гим нүглээс үнэн зүйлийг ялгах чадвар алдсан байхгүй. Та нар бодоод Бурханы хайр байх юм бол бид нар биеийг хайрлаа шүү. Энэ хүмүүс хайрлаж чадахгүй учраас алаад байна, хүчрхийлээд шүү. Бидний амьдралд тохиолж байгаа бузар муу зүйлс Бурханаас биш юм аа. Энэ бол бугаас байдаг. Харин итгэдэг бүх хүмүүсийн амьдралд байгаа сайн сайхан зүйл Бурханаас. Итгэдэг хүмүүсийн дээр адилхан нарыг гаргадаг. Олон хүмүүс над Христ хамаагүй л гэж ярьдаг. Тэгээ би үннийг хэлэхэд та хамаагүйсэн ч Бурхан таныг харсаар байгаа, таныг хамгаасаар л байна. За Библийн Яаков номын 1-р бүлгийн 19-р эшлэлдэр хүн бүр сонсохдоо түргэн ярихдаа удаан уур хилэндээ хориг багаарай гэсэн ийм 3 суурь зан чанарыг хэлсэн байна. Тэгээ энэ дотроо ярихдаа удаан байна гэдэг тухай хэлсэн энэ 3 зан чанарыг. Түүнийг одоо хэрвээ бид нар хам сэдвийн хүрээнд авч үзэх юм бол Яаков номын 3-р бүлэг дээр хил ярианы тухай маш чухал зүйлийг хэлсэн байна. Тэгээ хүн яаж одоо зөв ярих ёстой юм бэ те? Яг ямар байж ээж бидний одоо хил ярианы үр жимсээр дүүрэн байх вэ гэхээр нэгдүгээр хүний дотор зүрх сэтгэл хандлага юугаар дүүрэн байх ёстой юм бэ гэхээр Бурханы үгээр дүүрэн байх ёстой. Хүн Бурханы үг болон сургаалыг өдөр бүр унших үед зүрх сэтгэл нь яах вэ? Эзний үгээр дүүрэн байвал тэр хүн бурханлаг зүйлсийг л яар. Хоёрдугаар эргэн тойрныхоо хүрээллийг аягүй сайн бодох ёстой. Хүнд маш хүчтэй нөлөө үзүүлдэг зүйл бол орчин байхгүй. Нөхөрлөл хоёр. Тийм учраас хүн өөрөө хаана байх вэ? Хинтээ нөхөрлөх үү? Хинтээ цаг өнгөрүүлэх вэ гэдгээ зөв бодож зөв сонгуул таны хэл яриа үр жимстэй, үр нөлөөтэй байна. За 3 дугаарх чухал зүйл бол бусдын талаар сайн сайхан төсөөллийг өөрийнхөө дотор бий болгох ёстой. Бид нар ягаад бусдын талаар одоо сайн төсөөллийг бий болгож чаддгүй юм бэ гэхээр нэгдүгürt одоо атаархал, хоёрдугаарт одоо гомдол, гуравдугаарт бурханлаг бус хандлага энэ 3 маань бид нар бусдын талаар сайн төсөөлөл тээж чадахгүй байдлыг бий болгодог. Үүнээсээ болж бид нар яг 2 одоо нүртэй амьдрах нөхцөл бүрддэг тий. Бурхныг амаараа магтж байгаа боловч түүгээрээ Бурхны дүр төрхөөр бичигдсэн хүмүүсийг хараадаг. Бидний зарим яриа үнэхээр одоо тий давсаар хамт оруулсан мэт сайн сайхан байдаг боловч зарим хүмүүст үнэхээр одоо гашуун тий одоо сэтгэлийг нь өвтгөж үг хэлж идэг гэдэг одоо хэлдэг энэ байдал бол яг саяны миний хэлсэн энэ 3 зүйлтэй холбоотой. Тийм учраас одоо та бүхэндээ санал болгон зөвлөж хэлэхэд нэгдүгээр өдөр бүр Бурхны үгийг унших ёстой. Энэ бол таны дотоод хүнийг хүчтэй байлгана. За хоёрдугаарх чухал зүйл бол та өөрөө өдөр хоног цагуудыг өнгөрүүлэхдээ би хаана хинтээ байх вэ гэдгээ зөв сонгох ёстой. Мэдээж бүх хүн Бурхны дүр төрхөөр сайн боловч таны амьдралд сайн нөлөө үзүүлэхгүй, таныг зөв сайн үр жимстэй байхад нөлөөлөхгүй хүмүүсээс та хэсэг хугацаанд хол явах ёстой. Дараа нь тэднээр нөлөөлөх биш, харин тэдэнд нөлөөлөх чадвартай болсны дараа тэрхүү одоо орчинд байгаарай. За 3 дахь чухал зүйл бол бусдын талаар үргэлж сайн төсөөлөлтөй явах ёстой. Хэн нэгэнд гомдсон бол уучлаарай. Хэн нэгэнд атаархдаг бол атаархаа болоорой. Харин ч Бурхан тэр хүний амьдралд хүсэж мөрөөж байгаа сайн сайхан зүйлс юу вэ гэдгийг бодож явбал таны хэл яриа хүртэл эзэнт таалагдаа зогсохгүй таны амьдралд сайн үр жимс гаргана шүү.
Бурхан хүнийг аврагдаасаа, үнний мэдлэгт ирээсээ, хүний амьдрал өөрийнх нь хүсэж мөрөөдсөн шиг аз жаргалтай сайн сайхан байгаасаа гэж Бурхан хүсдэг гэж Библиэлд хэлсэн. Тийм учраас биднийг бүтээсэн Бурханаа таньж мэдээрэй. Монголчууд Христийн шашныг гаднаас ирж байгаа дайралт, гадны улсын Монгол улсыг эзлэх бодлого гэсэн нэг юм хардталтын байдалтай ийм хувилдааны онол шиг юм аюул ярьж байгааг би харлаа комментуудаас, хүмүүсийн комментуудаас. Тэг би бол одоо ойлгохгүй л яагаад тэгж үзээд байгаа. Би бол одоо Монголд өссөн монгол хүн. Энэ улс их орондоо хайртай, эцэг өвгдийн маань нутаг, үр хүүхдүүдийн маань нутаг. Тэг би одоо энэ улс орныхоо төлөө сайн сайхныг л хүсдэг. Христ итгэсэг болсноос хойш бүр харин ч нэмээд залбирдаг болсон. Юм хийхээс гадна бас давхар залбирч идэг. Тэгэхээр намайг одоо хөслөөл энэ улс орноос хөнөөгдсөн юм байхгүй. Тэгээд тэр Библийг хүлээж авснараа нэг цагаан арстнуудын доор орно. Цагаан Ромын папт очиод улс орноор мөрөх гээд байгаа юм шиг яриад байгаа. Гэтэл үгүй шүү дээ. Энэ Европчууд ч хүртэл анх Христийн шашныг ирэхэд ад үзчихсэн хүмүүс. Тэгээд яг нэгэнд авсныхаа дараа бол үнэхээр Бурхны ивэлийг аваад үнэхээр дэлхийг бүх зүйлээрээ тэргүүлж исэн. Яг одоогийн Европчууд бол энийг үүсгэсэн хүмүүс нь биш шүү дээ. Энэ чинь одоо амар амьдар өссөн хүмүүсийн үр удам байхгүй. Анхны тэр Христ итгэгч ямар хүчрхэг ямар гайхалтай хүмүүс байсан гэж бодож. Цагаан арстны шашин гэж яриад байгаа нь өөр айгүй утгагүй. Монголд археологийн олдроор олдсон тэр бичээсүүдийг харахаар нууц товчооны хүртэл гарч байгаа хэрэгдүүд бол Загалмайтны шашинтнуудаас Ховд аймгийн Манхан сумаас урагшаа 1298 он гэдэг лөө 89 он гэдэг лөө бичигдсэн Библийн бичээс хадан дээр сэлгээтэй. Тэгэхээр одоо энэ цагаан арстнууд ингээд байгаа шашин чинь анхны King James-ийн Библиэс хэдэн зуун жилийн өмнө Монголд энэ зүйл чинь явж илсэн байна. Өөрсдийнхөө түүх соёлыг үүсгэж байгаа юм шиг дэлхийн төв байсан улс оронд Христийн шашин угаасаа байсан л гэж таарна. Угаасаа байсан зөндөө байдаг. Төв талбай дээр нь мөнгөн мод байдаг. Мөнгөн модон дээр нь Библийн илчлэлт ном дээр гардаг тэнгэр илч бүрийг хүлээж байгаа гарсан байдаг. Тэгэхээр энийг зүгээр л нэг Европ архитектур, Европ дизайнераар хийлгэсэн учраас ийм байгаа гэж ярих нь өөрөө тухайн хаадуудыг доромжилж байгаа хэрэг. Өнөөгийн зүгээр засгийн газрыг удирдах байгаа хүмүүс ч гэсэн төв талбай дээр ямар нэгэн өөр шашны бэлэгдэл ороод ирэх юм бол тэрийг нэгтэлж хянана үстэй. Тэнгүүд тэр үеийн их хаадуудыг тэрийг ямар ч мэдхгүйгээр ийм өөр шашны юм оруулсан гэж үзэж байгаа нь өөрөө айгүй утгагүй байхгүй. Тэгэхээр төв талбай дээр тэрийг тавьж байгаа бол тэрийг хүндлэл байсан байна. Тэгээд итгэжсэн хүн бас тодорхой хүмүүс байсан л гэж таараа. Тэгэхээр сорхогтон хатныг ч юм уу магадгүй уран зохиолын номоор дамжуулаад ийм итгэгч байгаагүй тэ шал өөр байсан мэт гаргаж байгаа. Тэр ариг бүх жанжин тэр баатарлагаар тэр амирчсан тэр мамлукуудын тэр амирчсан тэр жанжиныг бас итгэж байсныг үүсгэж байгаа нь өөрөө утгагүй эргэлтэй. Нэг төрлийн одоо түүхээ мэдэхгүй байгаагийн илрэл. Тэр энэ монгол хүмүүс ч өөрөө гайхалтай түүхтэй, маш их өвтэй хүмүүс байхгүй. Тэгээ энэ өв дотор Бурхны ивэл байсан. Чингис хаан бол Христийн шашинтай байсан гэж би боддоггүй. Гэхдээ ертөнцийн бүтээгчид залбираад байгаа. ертөнцийн бүтээгчийг дурсаад мөнх тэнгэр гэдэг. Тэгэхээр бид нэр элдв янзын гараараа баримлж хүтэн хийгээд мөргөх биш те. Элдв янзын мухар сүсэг өдөр судар харж айх биш те. ертөнцийн бүтээгчид залбирах энэ хандлага ч өөрөө маш зүг байхгүй. Тэгэхээр Христийн шашин Монгол улсыг дороотуулах гэдэг тийм юм байхгүй. Харин ч Христийн шашныг хүлээж авсан улс орнууд дандаа сэргсэн, босч ирсэн нийгэм нь хүртэл айгүй амьдрахад таатай болсон юм байдаг. Жижиг цуглах байх хэвээр. Мосегээр гайхамшигтай улаан таксаар гаталцсан тэр мэдээг сонсгоод очиод уулзах гэсэн чинь уулзах цав байхгүйсэн. Юу болсон бэ? Өдөржингөө хүмүүс асуудлуудаа барьсан. Тэгээд тэнднээс гондол маргаан те эсвэл Мосе нэг үдэ хитрхийг цаг аваад нөгөө л асуудал тайлж чадахгүй бүх асуудлууд үүссэн байсан. Чуулган байна алсын хараатай, зоригтой, олон процесс үйл хөдлөлттэй байсан ч гэсэн буруу системтэй байх юм бол хичнээн сайн зориг байгаад нэмэр байхгүй. Тийм учраас Есүс юу гэж хэлсэн бэ? Чи 10-ыг, 50-ыг, 100-ыг, 1000-ыг бүтээ гэж хэлсэн байгаа. Өөрөөр хэлбэл дөнгөж Есүс хурж ирсэн чинь маш хүнд байсан. Өвчнөд, зовлонтой, асуудалтай, маргаантай, мэтгэлцээтэй хүмүүсээс нь тэгээд тэр бүгдээрээ Мосег хүлээж ирсэн. Яг л бүгдээрээ пастораас хамгаалдаг хүмүүс байсан гэж хэлж байна. Үнэ цагаар хэлбэл пастортай уулзахгүй болохгүй, пастораа залбируулахгүй болохгүй, пастор бид энэ асуудлуудыг бидний гэр бүл дээр ирэхгүй болохгүй гэдэг энэ асуудал байсан гэсэн утгатай. Чуулганы эзэн бол Есүс Христ юм а гэж ярьж байгаа. Амен. Тийм учраас хүн бүрд анхаарлаа хандуулахын тулд 10-ыг бүтээсэн гэсэн үг байхгүй юу? Чуулган нэг хүний хүч чадалтай хүн дээр төвлөрдөг биш.
Энэ хүн намайг хараасан, доромжилсан, надлуу муухай үг хэлсэн тийм учраас гэж бид нар үздэг. Яг үүндээ тухайн хүний үгэнд анхаарлаа хандуулахаас илүү болж байгаа үйл явцад анхаарлаа хандуул сурах хэрэгтэй. Энд яг юу болоод байгаа вэ? Яг яагаад энэ хүн надлуу дайрах болов гэдэг ойлгохыг зорих хэрэгтэй л гэсэн. Бидний амьдрал болж байгаа харилцаануудыг дийлэн хувьд нь ингэж бодох боломж өгөгддөг байна. Анхаарлаа та болж байгаа үйл явц яг юунаас болоод энэ бүхэн бий болж байгаа гэдгийг та мэдэх үед үндэ тэр хүний амнаас гарч байгаа үг тэмж чухал биш болно гэсэн. Ямаа монголчууд үгэнд их эмзэгэлтэй. Энэ намайг тэгж хэлсэн, намайг тэгж домжсон, намайг ингэж хэлсэн, энэ намайг П гэсэн, намайг ишээр дуудсан, П-гээр дуудсан, намайг одоо юу гэдэг янз бүрийн тэм хараалын үгээр хэлсэн гэх мэтэр. Ер нь бол нэн үг хэлэхэд хэрвээ та харилцааны ур чадварт үнэхээр сайн суралцах хүсэж байвал үгэнд анхаарлаа хандуулахаа болох хэрэгтэй. Энэ яг юу хэлчих вэ гэдэг. Яагаад энэ зүйл бий болов гэдэгт л анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэгэх юм бол үнэндээ та бусдын нөлөөнд автахгүйгээр харилцах энэ чадвар суралцж байна гэсэн үг.